Сайн байна уу? Бид өнөөдрийн бичлэгээр Larva Animation-ы тухай 109 баримтуудыг хүргэхээр бэлтгэлээ. Ташрамт хэлэхэд бид энэхүү бичлэгээ англи хэл дээрч мөн гаргаж байгаа бөгөөд манаас өгүн өөртөө сувгийн англи хэл дээрх хувилбарыгч мөн гаргаж байгаа тулхад таатай байна. Хэрвээ энэхүү бичлэгийг англи хэл дээр үзхийг хүсвэл доорх линк дээр дарж хүлээн авч үзээрэй хэмээн зөвлөх байна. Мөн та бүхнээс гоох нэгэн зүйл бол манай 2 дахь сувгийгч мөн subscribe хийж дэмжээрэй. Та бүхэн тун сонорхолтой баримтуудыг сонсон бидэнтэй хамтаараа. Хэрвээ та санаж байгаа бол ларванууд хоорондоо огт ярьдаггүй билээ. Учир нь уран бүтээлчд Larva Animation-ыг ямар ч улсын хүн үзэхэд ойлгомжтой байхаар бүтээсэн энэ аж. Үзэгч фэнууд Yellow-ыг найруулагч Ambient Vogue-тэй ихээхэн төстэй царайтай гэдэг. Харин Ambient Vogue найруулагч өөрийнхөө зан чанарыг Red-тэй илүү төстэй хэмээн хэлж, тэрээр Yellow-ын дүрийг бүтээхдээ студийнхээ туслах найруулагчаас санаа аван бүтээсэн гин. Larva Animation-ы дийлэнх дүрүүдийн нэрүүд нь өнгөний нэрс байдаг. Юутач бүгдээрээ тэдгээр дүрүүдийн тухай сонирхолтой баримтуудыг мэдж авцгаая. Тус анимашны гол дүрүүдийн нэг бол яхааргүй Yellow Blue. Сонноос Yellow буюу шараа бол тань хар хараацан сүулт химээх ирвээхийн төрөл бөгөөд бодит амьдрал дээр авгалтай байх үедээ шар эсвэл ногоон өнгөтэй байдаг гэж. Сонирхолтой нь тэд ирвээхээ босны дараа хар өнгөтэй хараацан сүул хэлбэртэй ирвээхээ болдог. Өдөр түнд антин байдгүй бол анимашн дээр тэрээр толгой дээр нэг ширхэг антинтай байдаг. Анимашн дээр их түүний үүрэг оройлол нь хоёрдугаарт ордог бөгөөд Larva Animation-ы хоёр дахь гол дүр гэгддэг. Yellow хамгийн анх дэлгэцнээ гарсан анги нь Red болон Violet-тай хамт тогсон мөхөлтс химээх анги байдаг. Yellow Red-д байнга зодулж дээрхүүлдэг боловч тэрээр хизэж найзын холбоогоо таслаж байгаагүй. Мөн тэрээр үргэлж найзтай санаа тавьдаг. Гиснес өнгөний онлоор бол түүний биенийхэн шар өнгө нь түүний нөхрөлөлтөө үнэж төрхийг бэлэгддэг ажээ. Yellow Red-д байнга дээрлүүлдэг боловч хаяахан дээрлүүлсэн өшөө авалтаа тун чадварлахаар авч байгаа нь харагддаг. Гэсэн ч хоолн дээр бол тэрээр контролоо алдан хизэж Red-д байраа тавьж өгдөггүй. Тэрээр уурлаж бохиндж стрессцэн үед түүний биеийн өнгө нь яг л оливийн тос шиг бор болж мөн нүд нь хараар хүрээлж амных нь эргэн тойрон нь ногоон болж сахлан цохиж эхэлдэг. Хорхоо шавьж хэмээх амьтад бол тиймч ухаалаг амьтан биш үлээ. Идэ тиймч хэлээ. Yellow бол тус анимашн дээр хамгийн ухаантай нэгэн. Мэдээж тэрээр сайн залуу, заримдаа тун инзэг, мөн найз нөхрөлөлтөө маш үнэж бөгөөд хөгжилтэй. Заримдаа тэрээр ухаанаа алддаг боловч тэрээр маш ухаантай гэдгээ харуулсан олон ангиуд байдаг. Тухайлбал сууд Yellow ангидэр тэрээр бусдын хоолыг хулгайлах төлөвлөгөөг маш сайн гаргадаг. Yellow үргэлж бусдын дургүйцлийг хүргэдэг бол түүний унсыг төвчж түүнийг хамгийн ихээр хайрладаг нэгэн бол түүний найз хүн Pink. Yellow бол маш хоолны дуршилтай нэгэн бөгөөд яг л Red-тэй адил. Учир нь шар болон улаан өнгө нь хоолны дуршлыг маш их хүлэгдэг өнгөд ажээ. Тухайлбал ихэх дөргөн хоолны газрууд улаан өнгийг логон дээрээ дүрсэлдэг бол харин ихэх ресторанууд шар өнгөөр дотоод заслаа хийдэг. Харин улаан буюу Red бол авгалтай цувралын ихний гол дүр. Түүн шиг улаан өнгийн авгалтаанууд ирвээхэн төрөл зүйлээс хамаарат улаан өнгөтэй биш харин өөрөөр өнгөтэй ирвээхэнүүд болдог. Red-ийн дүр Larva Animation-ы дүрүүдээс хамгийн ихэнд зохиогдсон гэгддэг. Red үргэж Yellow-ыг дээрлэхдэг боловч анги болгоны төгсвөл эцэстээ өөрөө хохироод дуустдаг. Тэр уурлахаараа үргэлж Брюслин шиг жүжиглэж эхэлдэг. Цувралын туршид Red өөрийн хоолыг үргэлж булаалгах бөгөөд тэрээр Yellow-ыг зодох шалтгаан нь ихэнх нь хоолоо булаалгахаас болдог. Бусдаар бол тэрээр цагаа тулвал Yellow-ыг өөрийн дүүшгэл хайрладаг нэг юм. Red цувралын туршид маш их амиа хичээсэн зантаа байдаг бол Larva арал дээр тэрээр хайрцангүй бусдыг их сэтгэлтэй болсон байдаг. Тэрээр хаяахан яг л Undertale тоглоомын Clovey-тэй адилхан инээдэг. Red-ийн дүртэй адилхан улаан өнгөтэй ууртай дүрүүд нилээд их байдаг. Тухайлбал Ren Stimpy 2-ын Ren, M&M шоколадны дүрүүдээс Red. Тэрээр өрүүлж хүчтэй харагдахыг хичээдэг. Гэвч мэдээж түүний улаан өнгө нь уур хилэн илэрхийлдэг өнгө бөгөөд энэ төрлийн улаан өнгөтэй дүрүүд туйлын их ууртай байдаг. Violet нь Larva зурлын 3 дахь дүр бөгөөд Ghost Slug хэмээх хорхоо аж. Violet буюу нийл ягаан нь нэлийн учир битүүлэг дүр билээ. Тухайлбал хаяа тэрээр ухаалаг, найрсаг байдаг бол заримдаа тэнэг дүүхэн эсрэг дүрчив шиг аашилдаг. Гэсэн ч тэрээр Red болон Yellow нарт найрсаг хандх нь илүү түгээмэл.
Ларва анимашны олонх фэнүүд түүний хүлсийг эмэгтэй эсвэл эрэгтэй болохыг нь сайн мэддэггүй билээ. Үзэгчдийн дийлэнх нь түүнийг ягаан өнгөтэй болохоор нь эмэгтэй хэмээн боддог. Тэгвэл Кюба студийн хэлснээр бол хэрээр эрэгтэй гэн шүү. Мөн дийлэнх үзэгчд түүний харь гаргийн амтан гэдгийг мэддэггүй ажээ. Үнэн дээр Ghost Slug нь дэлхий дээр байдаг боловч Ларва дээрх Ghost Slug шиг нэлээд ягаан өнгөтэй биш ажээ. Гэхдээ бодит амьдрал дээрэж гэсэн хэрээр шүдтэй байдаг. Уран бүтээлчд түүний дизайныг олон янзаар гаргасан хэдийч тэдний гаргасан дэлгэх дизайн нь адилхан байв. Браун бол Ларва цуврал дээр хамгийн их гардаг туслах дүрүүдийн нэг бөгөөд тэрээр баасны цохорхой юм. Тэрээр хамгийн Ларва цувралын Psychic Ang дээр гарч байжээ. Psychic Ang дээр түүний дизайн нь хуучин завгараараа буюу одоогийнхоос арай өөр завгартай байв. Хожим Typhoon буюу хар сайл химээх Ang дээр дизайнаа дахин өөрчилж одоогийн төрхөөрөө гардаг. Браун бүтэн цувралын туршид өөрийн хоолыг бөмбрүүлэн түрэх бөгөөд Red болон Yellow нараас хоолоо хамгийн ихээр харамсдаг ажээ. Сонноос баасны цохон өөрийн биеийн жингээс 1141 дахин хүнд жинтэй зүйлийг зөөж чаддаг. Үүнийг дундаж хүнээр тооцвол дөрөн хүнтэй давхар ат буснаас нэг дор 6-г чирч чадна гэсэн үг юм. Блэкч мөн Ларва цуврал дээр хамгийн их гардаг туслах дүрүүдийн нэг бөгөөд тэрээр хамгийн анх хүр хорхоо химээл анги дээр гарч байжээ. Тэрээр энэ төрлийн цохоо дундаасаа хамгийн том биетэй Атлас цох юм. Ларва анимашны үзэгчд түүнийг толгойд эрэх хоёр эврээс нь болоод хэрс цох хэмээн боддог. Тэгвэл Тюбиа студийн альбиасны мэдээллээр бол тэрээр хэрс цох биш харин Атлас цох хэмээн тайлбар хийсэн байдаг. Атлас цох нь Зөвнөд Азийн нутаг дэвсгэрээр хамгийн өргөн тархдаг маш том хэмжээний биетэй цох ажээ. Сондос тэрээр дуулахгүй байх үедээ ингэж харагддаг гэн шүү. Бидний танилцуулах дараагийн дүр бол Rainbow. Та бидний харж байгаачлан тэрээр дум бөгөөд мөн л Larva Animation цувралын гол дүрүүдийн нэг. Дун гэхээр л мэдээж маш удаан хөдөлгөөнтэй амьтан байдаг үлээ. Тэгвэл Rainbow нь хуйгаа тайсан тохиолдолд маш хүчтэй мөн хурдтай нэг. Түүний биеийг харуул гидсний 6 булчинтай дээр хун ширүүн харцтай болсон байдаг. Тэрээр хамгийн анх Season 1-ийн дун химээх анги дээр гарч байжээ. Дараагийн дүр бол Blue Yala. Тэрээр мөн л Larva Animation-ы төлөөлөл болсон туслах дүр. Монгол хэлний хөх яла хэмээн ойлгож болох юм. Тус яла нь Европ, Америк, Африк зэрэг олон твд түгээмэл байдаг. Тэрээр хамгийн анх Season 1-ийн 15 дахь анги дээр гарч байжээ. Сонноос түүний мөчн 3-р Season дээр арай өөр өнгөтэй болж дизайн нь өөрчлөгдсөн байдаг. Дараагийн дүр бол Prussia. Тэрээр Өмнөд Америкийн төв хэсэгт нутаглан амьдардаг цэнхэр тот шүү буюу. Тэрээр далавчаад хэлэхэд нийт урт нь 1 метр болдог гэжээ. Түүний дүрэн Season 2-ын эхний ангитаар анх гарч байжээ. Марун бол Даксэнд үйлдрийн нохо. Та бидний харж байгаачлан энэ төрлийн нохо нь богинохтой, урт биетэй гэдгээрээ алдартай. Марууч гэсэн Season 2 дээр анх гардаг бөгөөд түүний зан чанар нь харсан боломдруугаа дэггүйтэн дайрдаг. Дараагийн дүр бол Грэйл химээх ногоо мэлхээ. Тэрээр Ларва цувралын эсрэг дүр учраас ихэнх үзэгчд түүнд дургүй байдаг. Бидний танилцуулж буй хамгийн сүүлийн дүр бол Ivory. Тэрээр Пасма Тотио химээх хорхоо бөгөөд савхан хорхоо гэдгээрээ хамгийн их алдартай. Ivory-ийн дүр хамгийн анх Season 3 дээр гарч байжээ. Дашрамт хэлэхэд бид энэхүү бичлэгээ англи хэл дээрч мөн гаргаж байгаа бөгөөд манаас өгүн өөртөө сөвгийн англи хэл дээрх хөтөлбөрөгч мөн гаргаж байгаа дуулахад таатай байна. Хэрвээ энэхүү бичлэгийг англи хэл дээр үзхийг хүсвэл доорх линк дээр дарж хүлээн авч үзээрэй хэмээн зөвлөх байна. Мөн та бүхнээсээ гуйх нэгэн зүйл бол манай 2-р сөвгийгч мөн subscribe хий дэмжээрэй. Бидний бэлдсэн энэ удаагийн бичлэг танд таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Хэрвээ танд бичлэг таалагдсан бол лайк болон комент үлдээгээрэй. Ингэсээр бидний зориулан энэ төрлийн бичлэгийг илүү түлхүү хүргэсээр байх болно. Хэрвээ та бидтэй холбогдсон ямар бичлэг үзвэр байгаа талаар бусад санал хүсэлтэй доор хаягаар илгээх боломжтой. Анхаарал тавьсанд баярлалаа.